있으시고 말하신 바는 되고 속이 선지 만지다 비틀었지 속이 선지 만지다 좋다 재성 Тэгээ манай Darken Bay podcast-ийн маань энэ 7 өдрийн дугаар бэлэн болсон маань. Тэгээд энэ 7 өдрийнхаа дугаараа би ганцаараа хийн. Манай төлгөнөө завгүй байгаа. Тэгээд дараа 7 өдөрт ч бас завгүй гэж магадгүй. За тэгээд хэрэгээ эхлэхээс өмнө манай podcast-ийн нэр чинь Darken Bay. Тэгээд Dark юм ярих болохоор иймэрхүү юмнаас айгаад байдаг бол битээ сонсороо гэж хэлээ. А тийм бас нэг юм хэлэхэд миний хоолой айгүй сүйтэн байгаа. Тэгээд хэрэгээ ярьж эхлэе. За, Ashley Hall нь 17-тай, доороо 4 эмэгтэй дүүтэй Английн Darlington хотод амьдардаг. Ashley-ийн аавынхаа талаар бол нэг мэдээлэл байхгүй лээ. Ямар ч л байсан, гэртээ дөрөв дүүгээ хараад ээждэг, ээжтэйх тусалдаг, хоол ундийгэл, гэр орноо цэвэрлдэг сайн охин. За, тэгээд ээж Andrea-гийнх нь хэлснээр бол ээж нь Ashley-гээр амьдарч чадахгүй. Ээжийнх нь хувьд бол Ashley бол сайн найз нь, бүх юмд нь тусалдаг. Тэгээд тэр хоёр өөр нэг ойрхон татна. Ashley Anglian Darlington хотын Darlington College-д хүүхдийн цэцэрлэгийн багш болох гээд сургууль сурч байсан. Тэгээд бас амьтанд их хайртай. Гэртээ янз бүрийн амьтанд тийжээдэг. Тэгээд мөн охтуудын скаут гэдэг нь шүү дээ. Тэрэнд явтаа ер нь л бол их идэвхтэй амьдралтай. За тэгээ одоо миний ярих гээд байгаа хэрэг бол 2009 онд болсон. Тэгээ тэр үед яг эд MySpace, Facebook-ыг ашигладаг. Тэгээд Ashley бол Facebook-ыг маш ихээр хэрэглэдэг. Байнгын ингээл зургаа агаал пост хийж, юм ширлэлж идэг. Тэгсэн чинь нэг өдөр Ashley Facebook-ээр нэг найзын хүсэлт аваад тэр нь болтой ингээд аюулаг, царайлаг, миралаг, өөртөө чицүү 17-тай Peter Cartwright гэдэг нэг эрэгтэй хүүхэд байсан. Тэгээ Петрийн Facebook бол хурамч аккаунт чи ерөөсө харагтаагүй. Яагаад тэгэхээр 3000 найзтай, тэгээ зөндөө зурагтай, пост энтрийнхэн дор зөндөө хүмүүс юм бичсэн. За тэгэл удаагүй байжсэн чинь Ashley-д яг Петрээс ингээл хай гэсэн мессеж ирдэг. Тэгэл энэ хоёр хоорондоо мессежээр харьцаж эхлээд мессежнийхээ сүүлд ингээл нэг X гэсэн тэмдэг явуулдаг болсон. Тэгээд энэ нь яг юу гэсэн үг юм бэ гэхээр англи та тэр үедээ үнсэж байгаа эможитай л адилхан юм билээ. Тэгээд энэс харахад бол энэ хоёрын харьцаа аягүй урт нь тотсон нь бол ингээд мэдэгдэж байгаа. За Ashley найзуудтай болохоор би Peter гэдэг нэг хүүхэдтэй танилцсан. Тэгээд амар тайчгүй царайлаг ингээл зураг мургийг харуулаад тэгсэн чинь найзууд нь ч гэсэн өмнөөс нь аягүй их баярлж байсан. Ялангуяа Ashley бол бүр их happy байгаа шүү дээ. Яагаад тэгэхээр урт нь ингээд тотноор нэг ч эрэгтэй хүүхэдтэй ингэж татна яарж үерхэж юус үзээг байсан бэлээ. За тэгэл энэ хоёр мессеж бичиж байгаад MSN Messenger-ээр орой болох ярьдаг болсон. Питер өөрийнхөө талаар хэлэхдээ болохоор би DJ хийдэг, миний тайзны нэрээ DJ Pit гэж хэлсэн. Тэгэл Ashley болонгуута байнгын магтаалч ээста хөөх юм аа, ээста sexy maxy царайлаг гоё юм аа гэж дандаа хэлдэг. За тэгэд ингэж ярьж байгаад энэ хоёр нэг өдөр уулзахаар болоод бүх юма төлөвлөсөн чинь Питер ерөөсөө ирдгүү. Питер юунаас болоод ирч чадаагүйг нь ста мэдгүй. Тэгтээ ямар ч л байсан Peter Ashley-гаас уучлаарай ингээд дуулцаж чадсангүй. Тэгтээ хоёлаа дахиад өөр өдөр товолж агаад бүрэстэй яг уулзъегээд 12 сарын 25-нд уулцаар болтог. За Peter Ashley-д чи манай дээрээд нэг хончоод яваач ээ. Тэгээд манай авч хамааг маргааш өглөө нь хүргээд өгнө гэсэн чи Ashley зөвшөөрөөд тэр өдөржөнгөө орой хоног бэлтгэлээ хийгээд ингээд ер нь л айгүй жаргалтай өдрийг өнгөрүүлсэн. Тэдэг явахчээсээ оройных нь өглөө Питер Ашлер руу мессежчээд би ингээ машин барьж чадахгүй юм чинь чамайг манаа очоод авъя гинэ чи гараад ирээрэй гэж хэлдэг. Тэгэл оройны 7 цаг 30 минутанд Ашли ээж дээр очоод би найзандаа очоод хончоод маргааш өглөө нь хүрээд ирээ гэсэн чи ээж. За тэгвэл чи яг маргааш өдрийн хоолны цагаас өмнө ирээрэй гэж хэлээд явуулахар болтов. Тэгэл Ашли дэше өрөө рүүгээ гараад хамаг юм аваад явахчээсэн чи Петри аавас Ashley-д мессеж ирсэн байгаа хгүй. Мессежэндээ сайн уу би Петри аав байна. Тэгээд би чамайг авахаар чамд юу өгөх вэ нү? Чи дургуутгүй гацтай. Пи чамтай уулзна гэдэг их тогтлоод гэртээ чамайг хүлээж байгаа. Бас манад очих юм би зөвшөөрч нэ гэсэн мессеж явуулсан. Тэгсэн чи Ashley өөдөөс нь өө зүгээрээ би Петерт тэтгэж байгаа юм чи танд ч бас итгэж чинь баярлаа гэд хариу бичдэг. Тэгээд энэс хойш нэг удалгүй Петрэс Ашлид мессеж ирсэн нь аав танах руу очиж гинэ бэб.
Тэгэд аав хэлэхдээ аавын байгаа байдлыг уучлаарай гинэ. Бас манай аав танаа гэрт чин орж ээжтэй чин уулзах шаардлагагүй үсттэй. LOL. Угаасаа аимшигын байдалтай байж биш магадгүй шүү манай аав. Дахиад лол. Тэгэд өнөөрэй чи надад зориулж секси төрсийг өмссөн үү? Хэхэ. Гэтсэн байсан. Тэгсэн чи Ашли өөдөөс нь болохоор окей бэб. Оо аав чин орж ир заавал манай ээжтэй уулзах ерөөсө хэрэггүй. Бас аав чин ямар машинтай ярьж байгаа? Миний төрсөхний хувьд гэвэл намайг очихоор л харчтэй гэд ингээд нэг нүдэн ирэмж байгаа эможи явуулсан байсан. Ашли цанхоороо Питри аавыг нь хүлээж аваад гэрээх нь урт ирсэн байгааг нь хараад доошо буугаад үүдний хаалгыг онгойлгохоос өмнө ээж рүүгээ баяртай гэж нэг оролцоод тэгээд өөдөөс нь ээж нь ч гэсэн баяртай гэж хэлээд гартаг. Тэгэд харамсалтай нь тэр үе бол Ашлигийн ээжтэйгээ ярьсан хамгийн сүүлийн үе байсан. Ашли гэрээсээ гараад хар хөх өнгөтэй Ford Mondeo гэдэг машин цуугаад Петрих руу явцгаадаг. Тэгээ ингээ маргааш өдөр нь болж ээж Андреа нөхнөө хүлээгээд өрөөсөө ирдгүү. Тэд юу нэ Ашли гэртээ яг ээжийгээ хэлсэн цагт л ирдэг. Ерөөсөө оройтдгүү. Оройтхоор бол заавал ээж рүүгээ мессежчдэг байсан. Тэгсэн чи ерөөсөө гэртээ ирдгүү. Ээж нь гайхаал за айгүй бол найзуудтайгаа цуг байгаад ээж рүүгээ мессежчгээ марцсан байлгүй дэ гайгүй байлгүй дэ жоохон хүлээжээ гэж шийдээд орой болтол ирэхгүй болохоор найз өдрөн залгаа танаагаг нь мэдхүү гэсэн чинь оо Ашли нэг эрэгтэй хүүхэдтэй онлайнаар танилцаад уулзахаар явцсан штэ. Тэгээ тэрнээс ур хаанааг нь бол мэдхгүй гэж хэлсэн чинь ээж нь Ашлигийн компьютерын ухажгаад Питер Картрайтын Facebook-ыг олдов. Тэгээ тэр хоёрын мессежийг уншчаа хоорондоо охин руугаа ингээл залгаалсан билээ. Тэгэл дотроо хөрх амтам одоо тий миний охин утас энтрий алга болгоцсон ч юм уу эсвэл хідэн загт гэртээ ирэхээ мартаад одоо болтол найзандаа байгаа ч юм уу лүү гэд бодоод одоо нэг 30 удаа залгасны эцэс тий 30 дахь залгалтан дээр Ашлигийн утсыг нэг хүн авдаг. За авсан хүн нь цагтаа болж таараад Ашлигийн ээж нь залгаж байгааг нөгөө цагтаа ч мэдээ тэгээд ээжт нь хэлж байгаа хгүй. За харамсалтай нь ингээд бид нэр таны охины цогцыг оллоо. Өчигдөр гэрээсээ гарч яваа цагийн дотор алгалсан байна. Охны цогцыг фермийн талбай дээрээс бүтэн хувцастай нь олсон. Тэгээ задлан шинжээчээр оруулахад охин ард уртаасаа хүчин дүүлсэн, өгсөн шалтгаан нь амьсгаа авч чадахгүйгээсээ болсон. Охны биеийг гэрээс гараад 2 хоног болсныхан дараа олсон. За охны цогцыг яаж олсон гэхээр Ашлиг алсан хүн нь өөрөө цагтаа тэлт цагтаа байгаа газар нь очиж цогц байгааг хараад ээжд нь мэдгэцэн. Тэгэд ээж нь ч хүртэл охноо тэр үед юусоо цагтаа дараа мэдгэдэг байсан. За дэлгэрүүлээд ярихад 12 сарын 27-ны өглөөний эрэгтэй замын торгуулийн зөрчлөөс болж цагтад баригддаг. Тэгэд энэ хүнийг цагтаа нар бүр дээр үеэс хоош ингээл барих гал байсан мэн л та. Тэг зам дээр явж байхад нь цагтаа нар машины дугаарыг нь компьютертаа хийгээд үтсэн чинь торгуулаа төлөөгөө болж таарад цагтаа дээр баривчлагдчих өртөө. Цагтаа дээр төр саад тулахт байж байгаа хоорондоо нөгөө эрэгтэй чинь гинт хүүе надаа ингээд эрүүгийн цагтаа дуудаад өгөөч ээ. Би хүн алдсан юм аа. Тэг тэрнийхээ талаар хэлмээр байна гэж замын цагтаа хэлсэн чинь нөгөө замын цагтаа чинь оо за чи ийм хүнд хэрэгэ хүлээхч байгаа л те камертай дуу бичдэг өрөөнд ороод дахиад натга хэлдэгэд камертай өрөөнд оруулахад нөгөө эрэгтэй чи би өчгөр орой нэг хүн алдсан юм аа тэгээд эрүүгийн цагтаа цогцханааг нь хэлмээр байна гэдэг. За энэ эрэгтэй нэрийг бол Питер Чапман гэдэг 32 настай орон гэргүй хүн байсан. За тэгээд фил цагтаа тэлэхдээ би сүүлийн 7 хоногт Ашли Холл гэдэг охинтой онлайнаар найзууд болж хуурамч профайл ашиглаж танилцсан. Тэгээд Ашли бол энэ эрэгтэй анхны хохрогч биш байсан. Тэгээд урд нь хэд хэдэн өсвөр насны охтуудтай хуурамч фейсбુક нээж танилцчихсан. Танилцсан охтуудын нэг охин болох 15-тай нэг охинтой яг энэ Питер Картрайт гэдгээр хуурамч профайлаараа танилцаад нэг паркт уулзахаар болоод нөгөө охин ч дотроо ингээл 17-д айгүй царайлаг эрэгтэй хөхт уулзсан л бодож байгаа шүү дээ. Тэгсэн чинь машин дотор нэг ингээд халаас харсан чинь яг үнэндээ 32-тай халцсан залуу байхыг нь хараад уулзахгүй шууд зүхтаад явцдаг. Тэгэхэр нь Питер дотроо болохоор би хизээч юм царайтай уулзаж чадахгүй байна гэд төлөвлөгөө боловсруулж агаад нөгөө хуурамч профайл хийсэн хүүхдийнхээ аав нь болоод Ашлитай уулзсан байгаа байхгүй юу бүр. Энэ Питер бол зүгээр Ашлитай яаж уулзаж, яаж машиндаа ингээд орох уу гэдгээ бол маш их төлөвлөж хийсэн бүр нэг илүү утас хүртэл худалдаж авсан. Тэгэд энэ хүн ч өөр ажилгүй, гэр оронгүй байж, утас дугаартай худалдаж авсан гэхээр бас л те. Ямар их төлөвлөж ингээд хийсэн харагдчихаг. За Ашлиг Питер машиндаа суулгаж аваад фермийн талбай дээр аваачаад
машинасаа гаргаад гар хөлийг нь скотчдод доошо суулгаж агаад амаара хийгээд хилгүүлчихэд дараа нь амруун скотч хийгээд доо талынх нь хувцсыг нь тайлж агаад хүчинцэн. Тэг гарных нь скотчийг нь тайлж агаад өөрөө өөрийнх нь потолкийн тайл гэж тайлуулад буцаж гарын скотчдод үлцэн скотч аваад нүрийн ямар ч агааргүй болтлон скотчдод бүтэж алсан. Тэгчээд буцаж цогцос тувцын өмсүүлээд скотчийг тайлаад фермийн талбайгаас жоохон холдуу хүн харагдахгүй газар хаваачиж тавьсан. Тэгчээд Питер шүнжэнгөө машин барьж явж агаад өглөөний цагтад баригтаад одоо хамаг үнэнээ хилдэг. Хэрвээ цагтаа тэгж баригтаагүйсэн бол Питер Английн Middlesbrough гэд хот руу бас нэгэн өөр нэгэн өсөр насны охинтой уулзах гад явж исэн яг тэр үед цагдаа нар барьж авсан. Тэгээ цагдаа нар Питерийн машинын шалгасан чинь багаж нас нь Ashley-гийн гар утас хувцтай цүнх бас Ashley-гийн үс дүүрэн наалтсан скотч олцсон. Тэгээ бас нэг юм нуусан нь болохоор хэргэлцэн бэлгэвчээ заяа Сидний хайрцан дэге нууцсан байсан. Тэгээ одоо мөн төргөн хоолны хог эн тэндгүү машинаар нь дүүрэн байсан. Тэгээл Питер цагдаа нарт хэрэг үлээснийхаа дараа цагдаа нарыг дагуулж яваад Ashley-гийн цогц хаанааг нь хэлж өгдөө. Тэгээ буцаж цагдаагийн газартаа очиж байцаагчахтаа Питер цагдаа нарт хэлэхдээ би Ashley фермийн талбай дээр ганцаар ингэ орхиж чадаагүй маа. Тэм болохоор би хэрэгээ үлээсэн. А бас миний Ashley-г алсан нэг шалтгаан гэвэл Ashley миний X найз зохионтой адилхан харагтаад исэн. Тэгээд бас адилхан юм яриад өөдөөс хэрэлтээд байсан. Тэгэхээр миний муухай дурсамж сэргээд алцсан гэж цагдаа нарт хэлдэг. Цагдаа нар Питрийг машиндаа хитэн сараар унтдаг. Хаяа мөнгөтэй болохоор жижигэн Maturin гэдэг нэг буудал тондог. Тэгээд машиндаа онжоох үедээ ийшээ тийшээ ингээл ойрын хотуудаар ихсээд явчдаг байсныг нь олж мэддэг. Тэгээ бас эмээ өвөдөөрөө өссөн ангийнх нь хүүхдүүд Питрик ер нь их дуугаа юм хүм ерөөсөө ярдгүй ярахаараа ингээл хачаач юм ингээд ярчдаг сонио хүүхэд байсан гэж хэлдэг. Тэгээ Питер нэг удаа 15 та ахтай анх цагтаа дээр бэлгийн хүчээр хэллэх гэж оролцсон гэснээр баригдаж шалгагдаж байгаад хэрэгэнд хүчнэгүй болсон. Тэгэд энээс хойш 4 жилийн дараа 19 та ахтай цагтаа дээр нэг охин ирээд Питер Чайпман намайг хүчинцэн. Тэгээ Питер эхлээд надтай найзууч байж миний итгэлийг олсныхаа дараа Балерим чин намайг хүчинцэн гэж цагтад хэлсэн чинь ерөөсөө тэр хэрэг бас л мөн хэрэгсэхгүй болсон. Тэгэд энээс удалгүй Питер дахин нэг биеийн үнэлгчийг улгаалж аваад гар үлийг нь хүлээд хүзүүнд нь хутгт болгож байгаа хүчинцэн дуусчаад хамаг мөнгө үнэтэй цайтай ямиг нь бас л аваад зүгтаасан. 2 хоногийн дараа дахин нэг биеийн үнэлгчийг улгаалж аваад машиндаа суулгаад 32 км газар жолоод явсан. Машин дотор ахтай Питер нөгөө эмэгтэйд би яг чамтай адилхан биеийн үнэлгчийг хүчиндээ хамаг юмыг нь хулгайлсан. Би бас чамайг яг адилхан тэгнэ гэж хэлэл амар сүрдүүл сүрдүүлж байгаа эмэгтэй хүчинцэн. Тэгэд энэ хэрэгүүдээ хийхдээ Питер бол хулгай машинаар хийжсэн. Тэгээ цагтад баригтаад 7 жилийн шоронд орох ял аваад дэжтэй те. Ердөө 3 жилийг нь шоронд суучаад гарцсан байгаа байхгүй. Тэгээд 2001 онд шоронгоосоо гараад бэлгийн хүчээр хилэгч гэсэн цагтаагийн бүртгэлтэй гарсан ч 8 жилийн турш цагтад баригдахгүй одоо зөндөө хэрэгүүдийг хийсэн. Тэгээд 2002 онд Питер 27 дахтаа Ливерпул руу нүүж шинэ зохион болон түүний хүүтэй цуг амьдрахаар явсан боловч найз охин нь Питерийг бэлгийн хүчээр хилэгч байсныг нь мэдээд одоо шууд гэрээсээ хөөсөн. Тэгэд энэс хойш Питер ямар ч мөнгөхгүй очих орон гэрүү болсноосаа болж хүн дээрэмдэж хулгай аж амьдардаг болсон. За Питер 2002 онд бас л нэг биеийн үнэлгчийг хутгт тулгаж агаад хүчинцэн. 2003 онд бас дахин нэг өсвөр насны биеийн үнэлгчийг мөн л адилхан хутгт тулгаад хүчинцэн хэрэгээр цагтаад одоо баригдчихсэн ч хэрэг дахиад л хэрэгсэхгүй болсон. Тэгээ одоо хохрогч нар нь гомдлохгүй гэж хэлсэн үү эсвэл цагдаа нар нь ажиллаа дутуу хэлсэн үү бол мэдэхгүй ямар ч л байсан. Энэ хоёр хэрэг хэрэгсэхгүй болгоцсон. Тэгээд 2004 онд Питер дахин жил хагасыг шоронд өнгөрүүлсэн. Яагаад тэгэхээр бэлгийн хүчээр хилэлүүлсэн хүний мөрдөх ёстой нэг хэдэн дөрмөөдөө тайван л та. Тэгээд тэрний нэг нь болохоор шинэ газар руу нүүх болгондоо цагтаад мэдгэдэх ёстой. Тэгээд Питер ерөөсө мэдгэдэг үгээсээ болж шоронд жил хагас орсон. Тэгээд гарчаад хэсэг хугацааны дараа Питер дахиад нэг найз охинтой болж цуг нүж ороод байж ахта Питер хөрштөө хэрэлцсэн байна л та. Тэгсэн чинь хөршийнх нь байранд нь маргааш нь гал гарцсан. Тэгэнгүүт Питер цухтаацсан. Тэгээд Питер одоо хизээч ингээд энэ гал
тавьсан гэдэг хэрэгээрээ шоронд орж байгаа үг ч гэсэн хүмүүсийн хэлснээр бол ер нь л бараг л Питер тэр байрны гал тавьсан байх гэж хэлдэм билээ. За ингээд 2009 оны ихэр Питер нэг машин мөргөө цухтаасан хэрэгээр цагдаа нар 90 сурвалж исэн ч хэдэн мянган километрийн цаашаа цухтаасан болохоор бас л болч чадаагүй. Тэгээ нөгөө Питер Картрайт гээд хуурамч профайл дээрх 30,000 найзууд нь бүгд 13-16 насны охтууд. Тэгээ тэтгэн л зөвхөн 18-20 хэдэн настай эмэгтэйчүүд байсан. Facebook, MSN Messenger, Tank.com гээд хэд хэдэн сошиал медиа апуудад хуурамч профайлтай. Тэгээ бас Питерийн компьютерийг ингээд шалгаад үзсэн чинь хулгай компьютер байсны дээр хэдэн мянган эмэгтэйчүүдийн өсвөр насны охтуудын нүцгэн нүцгэн зургуудыг нь хадгалсан. Ихэх зурга нөгөө Peter Cartwright гэдэг хуурамч профайлаараа охтууд эмэгтэйчүүдтэй ярьж цуглуулж авсан. Тэгээ бас Ashley-гаас өөр зөндөө охтуудтай уулзахаар төлөвлөсөн байсныг цагдаа нар олж мэддэг. А тэгээ би бас вебсайтнуудаас комментийн ингээд уншсан чинь цагдаа нар бол ер нь ажлаа олохтой хийгээгүйгээс болж зөндөө олон охтууд эмэгтэйчүүд охирсан гэж ярьдэн билээ. Тэгэд Ashley хоолын оршуулганд бол хэдэн зуун хүн ирсэн, бүх сургуулийнхын найзууд, багш нар, гэр ихэнгээд. Харин Питер болохоор эхлээд өөрийгөө буруугүйгээ шүүхтэнэ гэж хэлсэн а 3-р сарын 8-нд яг шүүх болตก өдөр буруутай гэж хэрэгээ үлээснээр насаараа шоронд орох ялыг 35 жилийн тэнцэнтэй өгсөн. Тэгээ Питер бол одоо Durham гээд дүүрэгт маш өндөр түвшний харуул хамгаалалттай шоронд хоригдж байгаа. Питер шоронгоос найз руугаа захаа бичсэн байна л да. Тэгээ захаан дээр болохоор шоронгийн амьдрал үнэндээ л утгартай байна. Энд ямар ч PlayStation алга, зурагтаар хэдхэн суваг гардаг, интермитер кицэн одоо ямар амралтанд байгаа штэ. Тэгэнгүүтээ бас найзтай бичсэн захаандаа би үг нь Ashley-г алий гэж отоогүй маа. Тэгсэн чинь манай ex-тэй амар атлахан Ashley-н гаргаад исэн. Тэгээд өөдөөс хэрэлтэд ахаар наманд нь Scotch наацсан чинь ингээд амсхан боогтоод хөвцэн гэж хэлсэн байсан. Тэгээ бас Питер хэлэхдээ начиг ийм муу хэрэг хийсэн хүмүүсийг Афганистан руу явуулж дэлбэрэх бөмбөг зогсоодаг ажил хийлгүүлвэл яасан бэ гэж би бодож байна. Яагаад тэгэхээр нэг бол нөгөө бөмбөгөө дэлбэрхийг нь зогсоож чадахгүй дэлбэрч өхөн, а аль эсвэл сайн ажил хийж гимээ багч гэсэн цайруулах юм болов гэсэн бараг ухааны юм бичсэн байсан. Ashley-гийн ээж Andrea хэлэхдээ болохоор Питрик бомбон дэлбэрч өхвөл сайн л үз, ер нь бол дүүжлүүлж өгөх гэстэй хүн байсан гэж сүлд хэлсэн. А бас цагдаа нар хэлэхдээ Питрийг маш сайн хийх хөстэй байсан. Тэгээд бидний буруу бол байгаа. Тэгээд биднэрт хангалттай ажиллах хүч байгаагүй. Бас бидний хариуцлагагүйгээс болж ингээд ийм олон хүн хохирлоо, уучлалт хүсэж байна гэд хэлсэн байсан. А бас Facebook-ээс ч гэсэн Ashley зориулж гүн эмгэнэл илэрхийлэн 18-аас доош настай хүүхдүүдийг танихгүй хүнтэй онлайнаар дамжуулж битээ уулзаарай гэсэн мэдэгдэл хүртэл гаргасан. Тэгээ бас Ashley-гийн явдаг байсан Darlington College нь Ashley-гийн дүрмгээд онлайнаар хүнтэй танилцаж уулзахаар болох юм бол энэ дүрмүүдийг дагаараа гэсэн утгатай жижигэн танилцуулга маягийн цаасыг хүүхэд болгонд өгсөн. Энэ танилцуулгын утга нь болохоор заавалжгүй ингээд танихгүй хүнтэй уулзах юм шаардлага гарах юм бол ер нь бол уулзахдаа олон нийтийн газарт өдрийн цагаар доотл нь 2000 гуруулаа очиж уулзах. Тэгээ танихгүй хүнд хизээч өөрийнхөө хувийн мэдээллийг өгөхгүй бах. А жишээ нь хаана амьдардаг, банкны мэдээлэл, гих мэтийн мэдээллээ ерөөсөө өгөхгүй байх. Гих мэдчлээ одоо ингээд яаж онлайнаар ер нь л бол цахим аюулгүй байдлын талаар гаргасан ийм жижигэн дүрмийн цаасыг хөөхд болгон өгсөн. За тэгээд миний энэ талаар, энэ иргэн талаар олж мэдсэн мэдээлэл бол нэг иймэрхүү байна. Тэгээд ерөн интернетээр ингэж танилцж байгаа хүмүүсээ сайн шалгаарай. Тэгээ бош болгоомжтойгаар гэж хэлээ. Тэгээ манай өнөөдрийн дугаар маань нэг юм харамсалтай хэрэг байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай.
санжи манжида бютрочи дуги санжи манжида чукта жесн чуго чумдандере тесн шилга харача индаго дуги санжи манжида бютрочи дуги санжи манжида чукта жесн чуго